За үзэгчдээ монголчуудаа монгол хор нэгэн танилцуулдаг Монголын хамгийн их үзэгчдээ сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлгийг та бүхэн Баян Хонгор аймгийн Жаргалан сумаас хүлээн авч байна. За тэгэхээр соёлын төвийн бас үйл ажиллагаатай танилцъя гэд ирсэн байна. Ингээ соёлын төвийн эрхлэгчтэй уулзч байна. Та өөрийгөө танилцуулна уу? Санаа соёлын төвийн бас үйл ажиллагаа хэрхэн яаж явагддаг вэ? Хэдэн онд байгуулагдсан соёлын төв бэ? За та бүхэндээ өнөөдрийн ямар амгалан хайлтгий. За манай соёлын төв нь 1946 онд ажилчны хөлөөгөөр хөлөө нэртигээр анх байгуулагдсан төвхтэй. 46 оноос хойш сумын хөлөө нэг одоо соёлын төв болтлоо өргөжиж ингэж үйл ажиллагаа явагдаж байна. Товчхон танилцуулахад манай соёлын төвийн энэ барилга нодны 15 онд ихт сурд орсон. Ихт сурд орох санхүүжилтийн улсын хурлын гишүүн батлага Ган Батнарын гишүүд багцаасаа 200 сая төгрөг. Сумын цэцэг дарга сайн билэг болгон хамгийн газар ос орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудаас хөрөнгө оруулалт татаж ингээд 570 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэ том байгууламж эшлэлтэнд орсон. Манай соёлын төвийн барилга бол ерөнхийдөө манай Баян Хонгорт бараг байхгүй байлаа. Ер нь байхгүй ийм барилга бол маш том хэмжээний объект. Энэ бол одоо дөнгөж ажиллалтанд 90 гэдэг онд ажиллалтанд орсноос хойш үйл ажиллагаа явагдаагүй. Явагдсан ч соёлын төв нь тусдаа доороо нэг жижигхэн уран зохтой ингэж үйл ажиллагаа явуулж ирсний найдан 570 сая төгрөгийн хөрөнгө оруулалт оруулж ингэж манай санд бол маш том бүтээн байгуулалттай ажил хийгдсэн. Тамгын газрын соёлын төвдөө цуг орсон. Спорт заалын ажилд орсон. Урлаг заалын ажилд орсон. Тэгэл дугуйлангуудын ангиуд тустай байна. Хөгжмийн дуу хөгжмийн дугуйлангийн анги байна. Бүжгийн дугуйлангийн анги одоо тустай байна. Багш нар нь бүгд тус тустай ангитай хөгжүүлдэг. Зурагчдыг, залуучуудыг соёл урлагт бас дуртай сонирхолтой болох Монгол одоо урлаг, уран сайхан, түүх, соёл энтрийг одоо танилцуулж мэдүүлэх. Манай соёлын төвийн хамт олон бас чармайж ажиллаж байна. Тийм тэгээд сайхан хөрөнгө оруулалт гэж энэ сайхан машин барилгыг өгдөөтэй болгоод өгнө гэдэг чинь бас ажиллаж амжирч байгаа улсуудын тав тух орчин нөхцөл ажиллана гэдэг бол одоо хамгийн одоо салуу улсууд ирээд ажилласан чиг орсон гарсан хүм гарсан ч гэсэн. Сумын соёлын төв гэдэг бол ерөнхийдөө бас сумын газ нөөц царай шүү дээ. Хорл хуй энэ соёлын төвд болно. Баяр наадам бүжиг энэ соёлын төвд болно. Сумын ард иргэдийн бүхэл үйл ажиллагаа, хорл, семинар, зөвлөгөө, гичээл, одоо ямар л үйл ажиллагаа сумд явагддаг, үйл ажиллагаа явагддаг болохоор сумын соёлын төв бол ерөнхийдөө бас манай соёлын төвийн хэмжээний юм сайхан барилгатай. Тэгээд дээр нь дотор засал, хэрэглэдүүлэг, хөгжим техник хэрэгсэл нэтрээ талаа бас нэг аятайхан бодлоо тавааж явах юм бол сумын газ гол нөр зэрэг гэж би бол боддё. Би соёлын төвийн ажлыг аваад жил гарсан болж байна. Дөрөвнөөс аваараа өөрөө ажил хийж явсан. Бастал 10 гаруй 20 жилийн өмнө бас энэ зэрэгэлдээ заг сум тус соёлын төвд би бас ажиллаж байсан. Тэгээд бас дөрөвнөөс ажиллаж байсан болохоор нэгдүгээрт бас төхөнтэй байдгийн. Тэг өөрөө бас их хурлаг уран сайхан нэтрээ талаар бас сонирхдаг тийм их болохоор ажил хийхэд бол надад их хөдөлтэй юм байна. Соёлын төвийн ажлыг бол ерөнхийдөө өөрсдөө санаачлаад өөрсдөө байгууллагатайгаа дарга нартайгаа ярьж хөөрөөд шинийг санаачлаад тийм хиймээр байна, ийм хиймээр байна, тэгхүү ингэхүү гэд байгууллагын дарга нартай сайхан яриад хийх юм бол соёлын төвийн ажил их сайхан ажил шүү дээ. Манай сумын чинь бүх байгууллагууд том том баяраар одоо энэ өнгөрсөн 15-16 онд шинэ жилийн гэхдээ одоо сумынхаа эмнэлэгтэй эрүүл мэндийн салбартай цогцлон төв хамтарч хийсэн. Тэгэл эмгтээчүүдийн баярыг гэдэгтэл цэцэрлэгтэй юм уу хамтарч хийх чинь. Улсын баярыг гэдэгтэл сургуультайгаа юм хамтарч хийх чинь. Инхээр нэгдүгээр байгуулгын ажилчдын ур чадвар, тэр байгуулгаа бас зурцлах, тэгээ сумынхаа урлаг уран сайханд нэмэр хандив болох сумаараа л хөдөлж чиж нэвтэл хүчтэй гэдэг л энэ дээр гараад байгаа. Энийг бол манай засаг дарга сайн зөвхөн байгуулдаг. Манай нийгмийн ажилтан байна, тамгын газар байна, байгаль хамгаалалт байна. Юурээс манайд бол тийм улсын байгууллагад ажиллаж байгаа ажилчдын ив нэгдэл, нягтрал гэдэг л сумын газ ажлын амжилт нэр нүүр байдгийн утгаар гэж миний хувьд бол байна. Юу л олон жил хөөрэ ажил хийж явжсэн болоод төрийн байгууллагад улсын байгууллагад ажилд орох ихэнтэй бас хэцүүд үйлсэн.
тий. Тэг бас нэг жил болоод одооноос бас ерхий дээр л олныхон дунд ороод төлөсхийн бодлого шийдвэр ард түмэнд өөрийнхөө ажлыг гүртээх, түгээх, бусдын ахлагтай хамтарч ажиллах гэдэг бол хүн өөрөө өөрөө их цэнийг авдаг. Их сайхан одоо залуучууд гэж хэлэхэд ер нь манай сумын хамгийн одоо давуу чанар тэр шүү дээ. Энэ жил манай сум шиг бүтээн байгуулалт хийсэн сум Баянгор аймагт бараг байхгүй шүү дээ. Ийм том байгуулах өдөө олон жил болоод бүр нураа бүр одоо яана гэдэг дээр тулцсан шууны өөр болсон байсан юм ийм. Гүн гаралт гэж бас гоо. Бүхэл бүтэн спорт заална ажиллаж, тамгын газар нь тэр чигтээ ажиллаж, соёлын төв нь бүрэн хэмжээгээр бүх гүн өрөөтэй. Маргаач нь 5 ажилчинтай үндсэн гэрээт 2 ажилчинтай. А тэгээд дээр нь бас санхүү бардаг нэгтлэнтэйгээ. Энэ бас би нэг 7-гийн тоон өөрөө бас жоохон дургуут их тэгээд нэгтлэнтэйгээ ингээд нэ. Тий. Ингээ сайхан ажиллаж байна манай өгчүй багш Гамболт гээд бас их төгч ярмалттай. Бас олон жилийн байгууллагад ажиллаж байгаа хүн би. Бүжгийн багш Эрдэнэжим гээд. Бас нэг талахан бүжгийн багш би. Намын сарч бас нэг сайхан залуухан бас ажилдаа бас чадвартай сайхан залуу. Сайхан залуучуудтай ажиллах бас хурдтай байна шүү дээ. Ер нь бол тээ. Иймэрхүү тэгээд одоо сум орнотдаг та бас үнэхээр их баярлж явдаг аймгийнхаа удирдлагуудад их баярлалтай. Тий. Сум дүнд хөрөнгө оруулалт татаал тийм ээ. Тий ингээд байгууллаад өгнө гэдэг чи одоо ажил хийж байгаа солид баярлаж байгаа надд бол миний гэр орон миний амьдралыг өдөрт татаад өгж байгаа шүү сайхан сэтгэлтэй. Тэгээд яваад ороод ирэх нэг сайхан байгаа юм байгаагаараа яах вэ? Тий энэ нэг өнгөтэй өөдтэй аригтай хамтаа үнэн сэтгэлээрээ л ханддаг. Наах хэрэгтэй л дээ. Тэгээд би тесэрдгийнхаа амт талан ер нь сумынхаа энэ төсвийн байгууллагууд их баярлалтай. Надад хамтарч ажилддаг болсууд гэж байна. Малчит залуучууд, хөдөөгийн баг баргаатууд. Би ч одоо гэрнэт ажил авснаас хойш бүх баг баргаатуудаар явж байгаа. Тэгэл дээр нэг бас нэг байдар гэдрийг бас байгуулах гээд бас тэр бас байгуулах гэдэг. Хөдөө тэрүүн дээр очиж ажилддаг, багууд дээр очиж ажилддаг. Өвөл зарцуудтай үйтцэн манай дарагчин ажлыг хэсэг томлоод тэгэл хөдөөгөр явуулдаг. Тэгээ би ч өөрөө бас бол аж ахуйн нийтрээр өөрөө ажиллаж байсан болохоор тэгээ. Хамгийн л одоо хол газар нь аль застай зуттай нь юу байдгаа би төлөвлөн явуул гээл. Ирэхдээ хүмүүс болохоор тэгээ. Явдаг тэгээ болчтдаг уулздаг энэ үйл бол цаг нэлийн хатуу үйл болсон. Хамгийн их застай хамгийн күнд баг руу нь явсан би 3 дугаар баг руу байдраг хийхэд. Тэгээ малчтаар ороо сумар нутгийн үйл ажиллагааг танилцуулаад соёлын төвийн үйл ажиллагааг танилцуулаад эрх жилд эрх сард хийх ажлаа танилцуулаад ингэж явахаар бас зодорхонтой байгаа ч гэсэн малчч бас их сайхан сэтгэл санаа өөдрөг байх юм байна шүү дээ. Ер нь сумар нутгийн үйл ажиллагаа өөрийнхөө үйл ажиллагааг танилцуулаад заа гэхэд танаа дуулдаг хуурдаг хүн ямар хүн байсан за үндэсний хөгж юм та нарт одоо ерөөсөө өвлөгдөж уламжлагдж үлдэж байгаа соёлын өв соёл хэрэгсэл юу вэ? Танаа энэ хаварч одоо малдаа явж байгаа байгаль орчин газар нутгатайгаа байнгын харьцаж байгаа та нар л одоо яг өөртөө мэдж байгаа. Агу нууц одоо хүн мэддэггүй тийм агу юу байна? Гөшөө дурсгал юу байна? Хөгжим, говц хэрэгсэл ер нь танаахан дуулдаг хурдаг хүн байсан уу? Хөгжим дагардаг хүн байсан уу гэд. Ингээд одоо соёлыг өөрөө нэг айлт буухад сумар нутгийнхаа ажлыг өөрийнхөө ажлыг тэгэл дээр нь өшөө цаана ирэх хилсэн юм их хүн дээрээ жохор одоо чи юмыг ойлгохгүй хүн гэж байхгүй. Маш ухамсартай болсон одооний болсон. Гэ манай сумд авах сайхан сайхан ганцхан соёлын ажлын биш ерөнхийдөө ажил хийж байгаа хүнд сумар нутгийн бүхэл ажил хүний нүдэнд харагдаж байгаа юм чи. Арх уугаа цогтөө орж ирдэг соёлын төвд бүжиг наадамд орж ирдэггүй гэж байхгүй. Тэр өдгөө гудам дарих уугаад явдаггүй удамраас байхгүй болж шээ. Хүний ухамсар ингэж дээшилж. Хавс эдийн засгийн хувьд яг хэцүү байна нэ тэрэл гэж. Хүн өөр ажиллах юм бол нэг одоо тэр өөртөө сүйд болоод байгаа юм бас. Гэдэг юм ярьж бол бас багал байна гэж би үздэг. Сумар нутгийн ажил, манай соёлын ажил ийм л байдаг гэдэг одоо доошо өөрөө хөгжмийн багштай уулзах байх, бүжгийн багштайгаа уулзуулна. Өрөөнүүдээр нь авах байх тийм ээ. Тэгэхээр энэ зэрэг бид нар маань танилцуулах байх. Тэгээ одоо энэ ажлыг авсантай их баярлж байна уу? Үнэхээр их баярлж байна. Тэгээд шинэ ажил аваад, шинэ сурд орсон, сайхан соёлын төвд ороод тийм ээ. Бас 15 он маань бас миний хөгжөлт ажил амжилт сайхан гэрэлтэй хийгээд манай соёлын ажилч өглөө хаалгаар мороод ирэхдээ хөгжмөнд дуурсан үлдгэлээ хийсэн
сайхан шүү дээ. Хүн болгомсдаг сайхан өөдрөгсдөглөр бодож өөдрөгсдөглөр амьдрж явдаг л болон тоо л гэж байна. За үзэгчдээ монголчуудтай монгол их орныг нь танилцуулдаг Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгэн байна. Баян хонгор аймгийн Жаргалан сумаас та бүхэнд нэвтрүүлгээ хүргэж байна. За ингээд 2015 онд орон нутгийн хөгжүүлэх сангаас бас нэгэн сайхан ажлыг нь Жаргалан сумын хамт олон зохион байгуулжээ. 75 сая төгрөгийн өртөгтэйгээр ахуй үйлсгэний төвийг одоо барьж босгосон байна. За нийтдээ ашигтай 8 өрөө бүхий. За төрөл бүрийн үйл ажиллагаа явуулдаг ийм сайхан үйлчлэгний төв бий болгочээ. Тэгээд ер нь бол гоо сайхны үйл ажиллагаа явуулдаг гоо сайхнаар үйлчлэдэг сум бол бас цөөхөн л байдаг л да. Тэгээд энэ Жаргалан сум дээр бол гоо сайхны үйлчлэгээ байна. За хэвч цэвэрлэгээ байна. За ойдл. За тэгээд гих мэтэл маш олон төрлийн одоо ах үйлчлэгний чиглэлээр үйл ажиллагааг бол орон нутгийн иргэдэд үзүүлдэг юм байна. За ингээд миний дэргэд бас энэ ах үйлчлэгний төв дээр ажилладаг хоёр хүмүүс зогсож байна. Ингээ өөртөө танилцуулно уу? За минь нэр Гэнжин Лур гэдгээ. Ах үйлчлэгний ойдлчноор нэг ойдлын цех яваад ажиллаж байна. Аа, 1982 оноос ах үйлчлэгний комбинатын Жаргалан сумын ах үйлчлэгний комбинат технологичор ирж ажиллаж байсан. Тэгээд түүнээс хойш үйлдвэрийн газар бол би 14 жил ажилласан байлээ. Аа, тэгээд хуваараа ерөөсөө хуваараа л энэ ойдлыг ойдлын чиглэлээр үйл ажиллагаа байнга явуулдаг. Тасралтгүй явуулж байгаа одоо хүртэл. За одоо энэ шинэ үйлчлэгний төв баригдахаас өмнө бас хаана ойдлоо хийдэг байв? Гэрээр хийдэг байв уу? Эсвэл өөр бас ажлын байран дээр хийдэг байв уу? Оо, гэрээр, дандаа гэрээр. Гэртээгээ тэгээд гэрт бол ерөөсөө ажлын үр дүн гэж байдгүй шүү дээ. Гэрээ ажил өөр хөвгтдээ ноццоор байдлаа. Тийм, тэгдгийг. Тэгээд ингээд яг хаа ажлын байртаа бас үнэхээр сайшаалтай. Одоо манай энд бол ойдлын 2 өрөө байна. 2 дээр одоо бид нэр хэдүүлээ ажиллаж байна. Одоо би болохоор 3 ажилчин авна.
Манай гурван ажилч одоо хөдөө явц ирээд ажилдаа орно. Аа өшөөнийг бас нэг ойлын цех байгаа. Бас нэг цех. Тэр нь хүн бас амраад хөдөө явц одоо утахгүй юм дэ. За тэгээд ямар төрлийн хувцнууд хийж байна? Бүх төрлийн. Тий, загвар ойн. Хувц захиалгах юм. Тий, засвар, бүх төрлийн засвар орж байна. Шинэ хувцсын тий. Гутал захиалгах засвар, гутц захиалгах засвар байна. Аа тэгээд ойлын бүх төрлийн үйлчлэг хийж байна. Танай энд одоо үйлчлэгийн төлөвтөр чинь за ойдлын цех байна. За өөр бусад юу юу байна? Хэн сүлжмэл байдаг гэсэн? Сүлжмэл байна. Сүлжмэлхээр одоо яа гэсэн үг вэ? Оо одоо нөгөө ноосон. Оо тий ноосон бүтээгдэхүүн хийх үү? Сүлжиж хийн штэ. Сүлжмэлийн бүр тоног төхөөрөмж бол олон энэ чинь 4-5 машинтай сүлжмэлийн цех байна. Даан ч онцлог нь ажлын байр нь багадаад. Ахахгүй байна. Бас нэг жоох ажлын байр нь тий. Тэгвэл тоног төхөөрөмж тэгэхэд том том одоо эд зүйл гэдэг үү л хөөдөө. Тийм харин тэгээ нэг ажлын байрны хувьд л яг уу сайхан ажлын байртаа болсон сайхан. Гэхдээ даач стандартын дагуу биш юм шиг надад санагдсан. Манайх одоо өөрөө орж үзэх ойлго манай ажлын байр. Ажлын байр бол маш бага. Тэгээд 3-4 хүн суух хэрэг хэцүү шүү дээ. За өөр юу вэ? Ямар үү шүү дээ. Боо сайхан орсон. Тэгээд ойдл байна. Хэв зүйлгээ тэгээд цайны газартайгаа. Цайны газарт. Тийм тэгээд одоохон дээ юм үйлчлэгээ мэт явагдаж байгаа шүү дээ. Тэгээ одоо бол хүсэл янзын хүлээж авч байгаа бид нэрийг бол Нэтнэн бич хаана байна? Өсчин зургуутад байгаа. Тустай өөр юм байртай. Тустай тий, өөр юм байртай тий. Тэгээ байр бол өссөн хүмүүс л их байдаг юм хийхсэн. Тий. Тэгэл одоо сургууль цоглож байгаа усан төдөөс их орсох. Одоо тэгэл үйл ажиллагаа цааштай мэлж игдэр. Тийм л байна. За тэгэхээр бас үйлчлэгийн төв дотор гоо сайхны үйлчлэгээ одоо үзүүлж байгаа юм байна шүү дээ. Бас хизээ одоо гоо сайханч болоо хаана урд нь ажилладаг байв. Бас энэ одоо үйлчлэгийн төвдөө гоо сайхан сайхан чарууд хизээ бас ажиллах уу? Аа гоо сайхны ажиллуулад бол удааг байна. Одоо 5 онж байна. Би өмнө 8 онд Баянгар аймгийн мэрэгжлийн сургалтын үйлдвэрийн төвд өсчин гоо талчин ангаар төгсөөд тэгээ 2010 онд болохоор 3 Эрдэнэ багшийн дэд сургуулийн түүх нийгэм судлалын багшаар багш мэрэгчлээ. Тэгээд яг суралцж байгаа хугацаанд бол зуныхаа амралтаар өмнө ажилладаг байсан. Тэгээд гэрээр бол бас хүмүүст үйлчлдэг байсан. Яг энэ солон оныгээд бол одоо нэг 5 он чинь. За 5 он чинь. Ер нь сумын иргэдэд бас мэдээ мэдээлэлээ хүргэж амжив. Одоо бас сумын бүсгүүчүүд мэн бас гоо сайханда их л анхаардаг байлгүй лээ тийм ээ. Оо анхаарч байна уу? Их сайнар хөдөөж авж байгаа. За энэ шинэ үйлчлэгний төв ашиглалтанд орсноор одоо бас сайхан ажлын байртай боллоо шүү дээ. Энэхүү одоо үйлчлэгний төвдөө та бүхэн түрээс төлж гинөө эсвэл одоо тодорхой хэмжээний хөнгөлт эдэлж гинөө яаж байна? Ер нь бол одоохондоо би бол яг гэрээгээ байгуулаагүй л байна. Тий, гэрээгээ одоо байгуулна. Гэрээгээ байгуулаа орлоход төлбөр сарын төлбөрөнд хэрэг авах уу яах вэ? Юу ток юуных нь мөнгө тусдаа гэсэн тий төлшнийх нь мөнгө тэгээд яг тодорхой хэмжээний бас түрээс юм мөнгө төлнө 100,000 төгрөг төлнө тий тэгээд бас энэ ажлын байр жоохон өрөөнүүдэн дэнд жижигэн жижигэн байр гэтсэн байр лээ миний юм бол бараг л багтахгүй шахуулгаа би уг нь бол гоо сайхны солон бас фитнес төв давхар явуулна гэсэн фитнес төв одоохондоо яа чад өрөө төтгөлтэй болчоод нээж чадсан. Фитнесгэрч нилээн том зал хэрэг болж шүү. Тийм. Тэгээд одоо бол гоо сайхнаа л ажиллаж байна. Тийм л. За баярлалаа бас 9 хугацаанд өөрсдийнхөө үйл ажиллагааны талаар мэдээлэл хүргэсэн явдал баярлалаа. Тэгээд та хоёртоо сайхан боломж болоо. Энэ цэгэр дэлгэцийг ашиглан 21 аймаг 330 суман суугаа амт найс нөхөд оюутан цагийн найзууд төрөл төрөсөдөө сайхан мэдлэгээ өргөөч. За би юуны төрөнд Дархан хотын политехникийн оюутан технологийн төгсөн нийт анги хамт олондоо найз бүсгүүчүүдтэй бүгдэнд нь янзэн тулгуурд ингээд энэ сумандаа үйл ажиллагаа явуулаад ажиллаж байна гэж дамжуулъя. Тэгээд ээжтэй, ахын дүүстэй, та нар минь урт наслаарай, удаан жаргаарай. Охин нь алчгой сайн явж гэнэ гэд дамжуулъя та. За та мэдлэг өргөн. За юуны өмнө аав ээж хоёртоо болон охиндоо гэр бүлийнхэндээ ингээд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд одоо намайг дэмжиж тусалж ажиллаж байгаад баярлаа гэж хэлээ. Тэгээд бас энэ жаргалан цамынхаа нийт ард иргэдэд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За ингээд нэг ай дуу өргөё. За болно болно. За үзэгчдээ Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Баян Хонгор аймгийн Жаргалан сумаас
нэвтрүүлгээ бэлтгэн таа бүхэнд хүргэж байна. За тэгэхээр жаргалын суманд бол хуучин одоо байдрын сангийн аж ахуй гэж байх үед бол Оросууд маш их олон сайхан бүтээн байгуулалтыг хийж өгчээ. Маш олон одоо барилга байгууламжийг бол энэхүү байдрын сангийн аж ахуй бол одоо хүлээлгэн өгчсэн юм байна. За тэгэхээр энэ 48 айлын ийм 3 ширхэг орон сууцууд энэ жаргалын сум дээр байдгийн байна. За тэгээд нэг хэсэг бол бас энэхүү байрууд маань халаалт болон бусад зүйлэн зогсож одоо эзгүүрэх за одоо жоохон хэцүүхэн нэг хэсэг байсан бол одоо ингээд эргээд бас ард иргэдэн сайхан сэргээгээд маш гоё одоо тогтлог орчин үеийн одоо барилгууд шиг ийм сайхан засварыг бол хийж айлууд нь ордог босон гэж одоо сонслоо. Тэгээд нэгэн бас жишээ болгож нэгэн айл одоо бас засвар хийж байгаа юм байна. Тэгээд бас энэ хүү айлын засвартай танилцж байна. Засварыг хийж байгаа нутгийн бас нэг үнтэй уулзж байна. Өөрийгөө танилцуулна. Анааг Төвчингийн баяр магна гэдэг. Тий. Тэг энэ орон сууцанд 1978 онд ургасан Оросын орон сууц байгаа. Энд манай Адмаа гэж мен үтгий хөтлөн гэж амьдарч байсан. Ховштаар удаж авал. Тэг энэ жилэс би орон дүү нартаа нээж энэ орон сууцаа сайхан засварлаад янцлигээд ингээд хийж байгаа юм аа. За эдгээр одоо орон сууцаа засварлахад энэ барилгын материалуудаа бас хаанаас татв тийм ээ? Энэ загвар болон энэ дизайныг бас хэрхэн яаж гаргав? Барилгын материал нь болохоор хотоос манай дүүнэр татж ирсэн. Яг энэ дизайнер нь болохоор манай хийж байгаа дүү өөрөө цаанаас нь ийм маягаар ингэж дизайнер гаргаж хийя гэд. Энэ одоо энэ болохоор яг энэ өөрөө болохоор жижиг өөрөө байсан. Энэ төгөн том өөрөө энд дээр галт хот байсан. Энийг нь өөрчлөөд миний томсгоод ингээд манай энэ шал молын доот нь бүгдийг нь аваад эргэж хайргаар дүүргээд цутгаад, сэмдэр цутгаад тэгээд дээрээс нь паркетын шалаар ингэж шахаад энэ өрөөг нь томсгоод тэгээд алдуу ергээ барил ингэж гараад тэмдэгтэй болохоор нөгөө доктор нөгөө халаалтгын үг тэр цаад өрөөндөө тавьж өгсөн. Ергээ сам ангийн болохоор манай готод идэг дүүгөр ирж хийсэн. Манай энэ хатмын дунд байнг нь баг. Тэр ирж сангийн хийчаад яваад гэсэн одоо утгах хэрэг баг. Наа нь одоо яг энэ гол бүхэл ажлын наа төвшин байр гэдээ манай тэр дүү олж хийж байгаа. Яг дээр ингээд хийцаамсаа эдгээр юм л өөрийн хотоос зургийг гаргаж ирээд тэгээ яг энэ метролоод бүгдийг нь хотоос татаад ингээд өөртөө ингээд чадах чадах ганц нэг багаж магаж ингээд хавцарсан тэр бүрээ нэг л ингээд хийж байна да. За тэгээ галт огооны тавилга нь тэр бол өөрснө одоо сайхан зураг төслийн дагуу одоо сайхан материалаа хуваагаад одоо ингээд сайхан өксөрж байгаа юм ба шүү. Одоо энэ байна шүү. Бид нар болохоор зөвхөн цаанаас зөвхөн бэлэн хийц юм авцраад шууд өксөрөөд уучдаг шүү тэ. Бид нар болохоор тийм яаг зөвхөн шууд бэлгэц нь яг бэлдүүлээд хөрөөдүүлээд аваад ирсэн тийм. Тэгвэл яг энэнийхээ одоо хэмжээ тавьж байгаа галт огооны тавилга нь хийх юм шүү. Тий. Яг цаанаас зөвхөн зургийг нь гаргуулдаа хөрөөдүүлэл яг хэмжээг нь хөрөөдүүлэл аваад ирсэн. Өөрөстэй энэ ингээд яг өксөрөөд боогод ингээд байж энэ. А баярлалаа. Тэгэхээр бас сумдаа сайхан амьдарч байгаагийн нэг жишээ бол одоо энэ байна. Энэхүү одоо 1978 онд одоо энэхүү байдрын сангийн аж ахуйд одоо хүлээлгэн өгжсэн 48 айлын ийм 3 ширхэг орон сууц байдаг. За тэрний бол одоо засвар хийгдэж байгаа нэгэн айлын доктор орж иж бас засварын үйл явцаа танилцлаа. Тэгээд сум орон нутгтаа бас тий байга юмаа сайхан тордож ийм сайхан яс сайтай хуучны байрлуудыг бас өөдөн татаж одоо сайхан ая тухтай амьдарч байгаа хүмүүс бол Монгол орны өнцөг булан бүрт одоо янз бүрийн сум болгонд л бас байна л та. Тэрний нэг жишээ нь бол Яалчгийн Баян Хонгор аймгийн Жаргалын сумын энэ 48 айлын 3 орон сууцанд бол одоо иймэрхүү дүр зураг бол харагдаж байна. Тэгэхээр бүгдээр бас сум орнуудтай яг энэ жишээгээр сайхан амьдрах боломжтой юм байна шүү гэдэг та бүхэн бас сануулмаар байна. За тэгээд танд сайхан боломж бол бас нэг танилцсан уулзсных тийм ээ. Тайн цэвэрлэгчийг ашиглан бас 21 айм 330 сумын суугаа сайхан амт найс нөхөд төрөл төрөсөд сэргийн онж явуулдаа сайхан мэд хүргэж. Ангийн Монголын бүхний тард өмнө өдөр мэндэ хүргэе. Тэгээ сумдаа сайхан амтэр нэвтрүүлэлт орцондоо баярлж байна. Та бүгд ажилтчсан амжилт төгсөө. Ер нь тэгээд хин ч бай ер нь тэ хүч болсоо ашиглаад ингээд ямар бай маа нэг өдөр татаад ингээд хийгээд болоод юм аах бол болохгүй байд манай болд юм аа гэж бодд тийм яг дүүнэрт хата нийлээд хамжаад энэ байраа засварлаа ингээд янцж байгаа юм аа.